За, хай хай, бүгдээ сайн байцгаана уу? За, өнөөдрийнхөө vlog оор болохоор би та бүхэнтэйгээ айл жилийн өмнө 2024 оны 6 сард Европоор аялсан аяллын талаар хуваалцах чинь. Тэгээ яагаад энэ талаар бүтэн жилийн дараа бичлэгээ хийх болсон бэ гэвэл саяхан би Япон явсан. Тэгсэн чинь миний утас iCloud битүү дүүрээд олигтой бичлэг хийж чадаагүй. Тэгээд ер нь бол Солонгост ирэнгүүтээ энэ Европоор аялсан бичлэгээ vlog болгоод оруулчих, тэгвэл өөртөө ч хадгалаад авчна. А тэгээд бас энэ бол ер нь бол 100% үүргэвчтэй аялал байсан. Ингээд ямар нэг аялын компаниудаар жуурчлалаагүй, өөртөө бүр ингээд яг билет мэлээд бүх юма захиалаад ингээд явсан учраас үн төлбөр, мөнгө яаж явах, аялах гэх мэтчлэн Европоор аялах гэж байгаа хүмүүст бол бас их авууштай мэдээлэл байх болов уу гэж бодож байна. Тийм учраас vlog болгоод оруулчих, хийгэндээ өгөж таагач гэсэн үднэс оруулах чинь. За, тэгээд Европ руу аялахдаа бол хамгийн анх Солонгосоос Франкфурт руу, Германы Франкфурт руу нисээд, Франкфуртаар дээр буугаад Германаар аялаад, дараа нь Францаар аялаад, дараа нь Австри руу явсан. Тэгээд өнөөдрийн бичлэг болохоор Австраар эхлэе гэж бодож байна. Яагаад гэвэл Австрид нэлээд цаг хугацаа өнгөрөөсөн. Тэгээд Австри улс бол миний хувьд үнэхээр дурсамжтай, сэтгэлд хоногсон сайхан улс байсан. Тэгээд бид нар бол Австри улсыг Хатан Сиси киногаар нь маш сайн мэддэг. Тэгэхээр та нар ч гэсэн арай ойр байх болов уу гэж бодож байна. Тэгээд энэ хүү бичлэгээр бас Хатан Сиси гээд бидний мэддэг Сиси хатан маань хэн байсан бэ гэдгийг бас илүү их таньж мэдэх байх. За, ингээд бичлэг рүү орцгоё. А тэгээд аялал руугаа орохоос өмнө энэ хүү бичлэг маань анхнаасаа vlog хийхэд зориулагдаж бичигдээгүй, өөрийнхөө хувийн дурсамжид зориулж бичсэн бичлэгүүдээс учраас чанарын хувьд их муу гэж магадгүй, та бүхэн уучлал зөвшөөрөөрэй. За, аялал маань болохоор Германы Штутгартаас Австрийн Вен руу явж байгаа. Венээс орой 11 цагийн үед суугаад, үгүй, Штутгартаас орой 11 цагийн үед суугаад Венд өглөө 6 цагт буусан. Тэгээд 6 цагт буунгуудаа шууд Венийхаа Bahnhof дээр болохоор тээшээ хадгалтанд өгөөд, тэр нь 1 евро мовро байлуу та. Тээшээ өгөнгүүтээ зүгээр ticket авчдаг. Тэгээд ticket ээ тээшээ буцаад авахдаа мөнгөө төлдөг. Тэгэхээр илүү амархан, урьдчилж мөнгөө төлөхгүйгээр ер нь хугацаанаас шалтгаалаад таны тээш ямар үнэтэй хадгалагдах нь бол тодорхойлно. Тэгээд бас их том жижигээс бас шалтгаална. Тэгээд тээшээ өгөнгүүтээ би маань дүү маань болохоор Венд үлдээ, шууд байрлах буудлын руугаа яваад, би болохоор өглөө нь шууд Унгар явцсан байгаа. За, тэгээд Унгар, Чех эдгээр аяллыг болохоор дараа өөр нэг хэсэг vlog болгож оруулъя. Өнөөдрийн хувьд болохоор зөвхөн Австрийн аяллаа талаар ярьцгаая. За, тэгээд оройн Венд буцаж ирээд буудалдаа барилаад маргааш өглөө нь яг Вентэйгээ албан ёсоор танилцаж эхэлсэн байгаа. За, бид хоёр болохоор буудлаа ер нь бүх үзүүр үйлчилгээтэйгээ ойрхон хотынхон төвд сонгоё гэж бодсон. Энэ нь бүр маш зөв санаа байсан. Яг тэгвэл замын зардал, одоо тээврийн нааша цаашаа явах тээврийн зардал хэмнэсэн, цагт хэмнэсэн ийм шийдлээсэн. Тэгээд яг Вений 1-р бүс буюу 1-р тойрогт нь Стефан Плаз гэдэг метроны буудал дээр буудлаа сонгосон. Хоногийн 100 еврог үнэтэйсэн. Гэтэ энэ буудал маань бүр тийм амар luxury, амар үнэтэй, тийм дээд зэрэглэлийн тэдэн од модтой буудал байгаагүй. Зүгээр л энгийн жижигхэн буудал байсан. Одоо илүү ойлгомжтой гэх юм бол апартментын нэг өрөө байр шиг. Тэгэл хоёр жижигхэн модтой ортой тийм буудал болсон. Гэхдээ яг буудал маань тийм байсан ч гэсэн ер нь бол маш гоё аялал болсон. Тэгээ буудлаасаа гараад ерөөсө 3 минут алхаал нөгөө алтартай сүм. Тэгэл нэг 10 минут алхаал Хатан Сисиг ордон гэх мэтчлэн байсан. За, одоо бүгдээ хамтдаа үзцгээе. За, энэ нөгөө Стефан Стом гэдэг нөгөө алдартай готик сүм. За, энэ сүм бол Вен хотын хамгийн өндөр сүмүүдийн нэгд ордог. Сүмүүдийн нэг зүгж угаасаа хамгийн өндөр нь. За 136.7 м өндөр. 343 шаттай дээш нь ингээд гардаг. Тэгээ хамгийн дээрээ гарахаар Вен хотыг 360 градус харах боломжтой. Тийм готик хэлбэрийн барилга. За хамгийн анх бол энэ сүм маань 1137 онд анхны юм чулуун сүмийг байгуулж исэн. А тэгээд 1258 онд галаас болоод шатаад дахиж баригдсан. Тэгээ 14 дугаар зуунд бол яг готик хэв маягийг барилгыг барьж ажил эхэлсэн. А 1433 онд бол хамгийн дээдлийн өндөр цамхаг нь баригдаж дууссан. За 16 дугаар зуунд бол Османы төрөмгийлэл шинтгэлийн үеэр чухал үүрэгтэй байсан гэж байгаа. А 1940 онд бол дэлхийн 2 дугаар дайны үеэр эвдэрч 1950 он хүртэл засварсан. За бит хоёрыг очих үед бас хэсэг ингээд хэсэг газар засвартай байсан. За тэгээд яг л Европоор явхад сүм хийдүүд ямар байдаг яг л тийм байсан. Яг доторх загвар готик стил нь амар сүртэй, харав бараан тийм нүүргэлсэн амар сүрлэг тийм тэгэл орган хөгжим мөгжим нь бүр гайхамшигтай. За тэгээд энэ сүмд болохоор христийн шашинтай холбоотой бүр маш олон зураг, хөрөг, хөшөө тэр болгоныг тайлбарлавал одоо бүр дуусахгүй. Би ч бүр заримыг нь чэйжлээчгүй. Тийм байсан. За тэгээд дотор зураг авахыг бол хоригдож исэн учраас зураг авч чадаагүй. За тэгээд энэ сүм дотор болохоор одоо Хасбург утмын зарим гишүүд ийм бушууд хадгалагдчихдаг гэсэн гэж яригддаг. Хадгалагдчих байдаг гэсэн. А гэхдээ Моцартын одоо шарил хадгалагддаг гэдэг суу яриа байдаг. Гэтэ энэ нь бол худлаа гэж хэлж исэн. За мөн Австрийн алдартай эрхмүүдийн буш хадгалагдаж байдаг гэсэн. За энэ сүм нь өглөө 6-аас орой 22 цаг хүртэл бол нээлттэй байдаг. А гэхдээ дээшээ одоо нөгөө 360 градус үзэх те дээшээ ингээд явах юм бол 6-аас 15 еврогийн үнэтэй байд юм лээ. За ингээд цаашаа явцгаая. За ингээд цаашаа явсан. Ерөөсөө энэ хавийг үзэхэд бол ерөөсөө автобус унaan суухгүй алхаал явсаар таарсан. Хүсэх юм бол та нар морин тэрэг хөлсөж болно. Морин тэрэг нь 13 евро гэсэн баг шүү. За ингээ явж исэн чинь манай гэрээ ойролцоо нэг хүний хөшөө байсан. Тэг хүмүүс энэ хөшөөн дээр очиод зураг авахулаад энэ хөшөөний зургийг яваал гэсэн. Тэгсэн чинь бит хоёр энэ хөшөөг хин гэдгийг мэддэггүй. Тэгээд нилээ хажуугаар нь ингээд мэдгүй зөндөө олон зөрсөн. Тэгснийхаа дараа за ямар ч ийсэн хүмүүс зураг авахулаад байгаа юм чи очиад зураг авахулчих гээд зураг авахулсан. Тэгээд хөшөөнийхөө бас бичлэгийг хийж авсан. За тэгээд сүүлд нь ингээд энэ хин юм бэ гэд ингээд гайхаад судлаад үзсэн чинь Йоханнес Гутенберг гэдэг хүн байсан. За энэ хүн болохоор хэвлэлийн одоо хэвлэлийн анхны механик машиныг зохион бүтээсэн тийм хүн байсан. За энэ хүн маань болохоор 1398-аас 1468 оны хооронд амьдарч исэн. Тэгээд энэ хөшөөг болохоор 1900 онд нээлттэй хийсэн ийм хүрэл хөшөө байсан. А тэгээд доор нь латин үг ингээд бичсэн байсан. Post Venebras гэлүүдээ за нэг 3 үг байсан. Тэр үг нь болохоор харанхуйн дараа гэрэл гар гинэ гэсэн утгатай ийм үг байсан юм бэлээ. За ингээд цаашаа үргэлжлүүлээд явъя. За байшин барилга бол бүр бүгд түүх намтартай, тэгээд хөтчтэй яваад бүгдийг ингээд тайлбарлах юм бол бүр урагшаа нэг алхахгүй их ариун баялаг түүхтэй гайхамшигтай улс орн байсан. За ингээд гудамжаар явж байгаа хооронд урна Вен хотыг Австри улсын Вен хотыг түүх товчхон танилцуулъя. За 1.9 сая хүн амтай. Энэ 2025 оны байдлаар 1.9 сая хүн амтай 414.6 м квадрат талбайтай Дунай мөрний хөвөөнд байрладаг. Чех, Словак, Унгар зэрэг улсуудтай маш ойрхон. Чех, Унгар хоёр руу, Герман гурлаа ямар ч гэсэн вагоноор галт тэргээр явчихсан мэлээ. За манай эртний өмнөх 500 орчим жилд бол Кельтийн суурин байсан. За 1278 оноос хойш бол Хасбург буюу одоо Швед илүү Швейцарын хааны удам болол эзэнт гүрний хааны удмыг эзэнт гүрний төв болсон. За Венд болоор Шёнбрун, Хопбург, Стефенстон, Белведер тэгээ дүүрийн театр. За Вен бол бүр үнэхээр дуур урлагийг бол бүр үнэхээр хултал мэдэрдэг газар. Угаасаа дэлхийн төв, дуурийн төв гэдэг ийм газар байгаа. За Венд бол Моцарт, Бетховен, Шуберт гэд бүр хөгжмийн агуу гайхамшигтай суутнуудын хот гэж нэрлэгдэг. Тийм ч учраас угаасаа дуурийн хот гэдэг. Венд очисон хүн дуур үзэхгүйгээр ерөөсөө явна гэж байхгүй. Тэгвэл та нар Венийг үзээгүй гэж ойлгож болно. Тийм ч учраас бид тэр бүр хамгийн хямдхан билет энэ аваад дуур үзсэн байгаа. За алдартай хоол нь болохоор нөгөө сахар гэх торт ороо маш алдартай. За бас Венский кофений соёлтой. За метро, автобус эднэр бол бүгдээр явдаг. А шөнийн автобус нь бас явдаг. Үүрээр явдаг автобуснууд байдаг. За ийм байна. За тэгээд Вен хот нь ЮНЕСКО-гийн дэлхийн өвд бүртгэгдсэн тийм түүхэн төв хэсэгтэй ийм хот байна. За энэ болохоор нэг гоё нэртэй, нэг муухай нэртэй хөшөө байна. За гоё нэр нь болохоор гэгийн гурвын хөшөө гэдэг, а муухай нэр нь болохоор тахлын хөшөө гэдэг. За яагаад тахлын хөшөө гэж нэрлсэн бэ гэхээр 1679 онд Вен хотод амар аимшигтай тахал гарсан. Тэрнээс болоо маш олон хүмүүс нас орсон. А тухайн үеийн эзэн хаан байсан 1-р Леопольд бид нар бол энэ тахлыг давж гарах болно гэж амлалт өгсөн. Тэгээд тахлыг давсны дараа энэ хөшөө барилсан байна. Тэгээд амлалтандаа хүрсэн. Тэгээд тахлыг бид нар давж чадсан гэсэн утга санааг илэрхийлдэг. Бол яагаад гэгээн гурвын хөшөө вэ гэж нэрлэдэг вэ гэхээр энэ хөшөөний дээд талд нь гэгээн гурвал буюу Христийн шашны эцэг хүү ариун сүнсний бэлэгдэл байдаг. А тэгээд доор нь болохоор тэнгэрлэгчүүд тий тэнгэрийн хүү байдаг бол тахлыг дунд зовж байгаа хүмүүсийг харуулсан уран баримл байдаг. А хамгийн доод хэсэгт нь бол бид нэр тахлыг ялсан гэдэг утгаараа хамгийн доод хэсэгт нь тахлыг бэлэгдсэн мангас эсвэл эмгэтэлтэй дүрсүүд байдаг. Тэгээд энэ хөшөө маань тэр чигээрээ цагаан чулуугаар бүтээгдээд алтлаг чимэглэлтэй юм барокко үеийн хэв загварыг харуулсан хөшөө байна. Тэгээд энэ Вений урлаг баримлалтай бид нар танилцахад энэ барокко, рококо гэдэг хоёр үгтэй бол маш их түгээмэл таарлтна. Тэгээд энэ төр нь ямар ялгаатай гэдгийг цааш таашдаа тайлбарлаад өгöd явах болно. За ингээд цааш явцгаая. За эндээс хэдхэн алхмын цаана ингээд Гэгээн Петрийн сүм харагдаж байна. За би бол манай дүү битэр хоёулаа христч учраас мэдээч Гэгээн Петрийн сүмээр орно. За бусад Европын ингээд амар том катедралуудтай харьцуулах юм бол хамаагүй жижигхэн, авсаархан, даруухан санагдсан. За тэгтээ бас их онцлогтой. За 4-р зууны үед Ромын эзэнт гүрний үед хамгийн анх байгуулагдсан. За одоогийн яг энэ барокко хэм маяг нь болохоор 18 дугаар зууны ихээр буюу 1701 оноос 1733 оны үед одоо Австрийн нэрт архитектурууд ингээд 2 3 хүн хамтарч сэргэн босгосон байна. За яагаад Гэгээн Петрийн сүм гэж нэрлэсэн бэ гэхээр Ромын Гэгээн Петрийн базиликтэй төстэй хэм маягтай учраас л Гэгээн Петрийн сүм гэж нэрлэсэн. Тэгэхээс Петртэй бол ямар ч холбоогүй байна. За дотоод засал чимэглэл нь бол маш гоёмсог барокко барилгатай гайхамшигыг харуулдаг. А мөн маш содон онцлог нь болохоор бөмбөрцөг ийм бөмбөр сүмийг хамгийн онцгой хэсэг бөгөөд дотроо үзэсгэлэнтэй фреско зургаар чимэглэгдсэн байдаг гэж байна. Тэгээд сүмийн дотор зассан алтлаг, гандлаг, уран баримлууд, гайхамшигтай тахилын ширээ зэрэг нь маш гоёмсог нарийн хизтэй гэдэг чинь. За ер нь бол Европоор явж байхад бол сүм хийдүүд ерөнхий хэм маяг нь иймэрхүү байсан. Гэхдээ бүр тийм том катедралуудад болоод ер нь готик хэм маягтай байсан бол энэ маань арай өөр тийм хэм маягтай санагдчихсан. За ингээд цаашаа явсан чинь нөгөө морин тэрэг халт харагдаад өнгөрч байна. Энэ хажуухан талд нь time travel гэдэг музейсэн. Энүүгээр бол ороогүй, сонирхолтой зүйл байхгүй байх гэж бодсон. За ингээд цаашаа яваад нөгөө алдарт Хатан хаан Сисигийн түүхэн гудамж руу орж ирж байгаа шүү байна. За Сисигийн ордон гарч ирж байна. Энэ бөөрөнхий хэлбэртэй. За Хатан хаан Сисигийн талаар бүр ярих юм амар ихтэй заяа. Гэтэ ордны талаар биш, Сисигийн талаар. За ихтэй хамгийн эхлээд ордны талаар товч мэдээлэл өгөөд тэгээд алгасъя. За энэ ордон бол хов бүргийн ордон гэж нэрлэгддэг. Ордон дотор бол Хатан хаан Сисигийн дитэм, палаж, нөмрөг, сэлэм, эдэлж хэрглэж исэн юм, баахан мөнгөний эдлүүд бүр шүдний сойз нь хүртэл байдаг заяа. За тэгээд үүний хувьд болохоор насанд хүрчид 17.5 евро, өндөр настай 16 евро, хүүхэд 11 евро, 6-аас доош насны хүүхэд үн төлбөргүй. А гэр бүлийн багц гэж байсан. А тэрэн дээр болохоор 2 насанд хүрэгч 1-ээс 3 хүүхэдтэй болвол 42-оос 45 евро. Цагийн хуваарийн хувьд болохоор өглөө 9-оос орой 17 цаг 30 минут байдаг. За тэгээ үзмэрийн хувьд бол одоо бол Хатан Сисиг эдэлж хэрглэж исэн юм сууд ингээд байдаг. Түүхэн музей олчихсон. За тэгэл бүхэл үеийн хаадуудын эдэлж хэрэглэдэг нөгөө амар чулуу мулуутай дитэм митэн палаж дресс те нөмрөг мөмрөг тэгэл бүр ингээл амар алт мөнгө эдэл хэрэглэл ингээд тэд нар бүгд хадгалаастай байж идэг. За энийг ингээд за Хатан хаан Сиси. За бид нар нөгөө Хатан хаан Сисиг болохоор киногаар мэддэг те, амар үзэсгэлэнтэй, амар ээлдэг. Тэгэл нөгөө Францтайгаа ингээл амар хайртай, романтик тийм хайрын киногаар нь Сисиг амар гэгээлэг дүр төрхөөр бид мэддэг те. За тэр чинь бүр holy bullshit заяа. Бүр тэр чигээрээ fairy tale байсан мэлээ штэ. За яагаад ингэж хэлж байна гэхээр Сиси буюу Элизабет маань болохоор Герман авралтай Баварын мужид төрсөн 1837 оны 12 сарын 24-нд төрсөн. За түүний эцэг их хоёр нь болохоор бас кинон дээр ингээл амар би биндээ хайртай хоёр хос гардаг штэ. Гэтэл яг бодит амьдрал дээрээ бас arranged marriage буюу төлөвлөсөн улс төрийн гэрлэлтэйсэн. За тэгээд бас аав нь бол ингээд баг газар болгонд хүүхэдтэй ингээд гэртээ тогтдгоо дандаа ингээд ан гөрөө хийгээд ингээ явж идэг тийм ээж нь 7 хүүхэдтэй, 7 хүүхдээ өөрөө өсгөсөн тийм эмэгтэй. Тэгээд ер нь бол ингээд аав ээж хоёр нь бүтлгүй дурлалсан. А тэгтэл Сиси бос яг түүний тэр замналыг замнасан. За яагаад тэгж хэлж байна гэхээр Сисигийн эгч Хелена бол Францтай гэрлэхээр төлөвлөгдөөд бүр сургагдаад ордны ёс зай дэг жаяг одоо Австрийн хатан хаан ямар байх ёстой бүх юм зүйл сургагдж исэн боловч Франц Сисид анхны харьцаар дурлсан. Тэгээ яагаад дурлсан бэ гэсэн чинь Сисиг бол хоёр шалтгаан байдаг. Нэг нь болохоор Сиси Францаас 7 насаар дүү байсан. За тэгээд ордны дэг жаяг суралцаагүй болохоор юм гинэн томоогүй цайлган тийм эмэгтэйсэн. А эгч нь бол Хелена болохоор Францтай нас цэцүү гэлөө нэг нь насаар эгчж билүү. Тийм байсан. Тэгэнгүүтээ ингээ яг нөгөө ордны дэг жаягт ингээ суралцсан болохоор нэлээд хүйтэн хөндөй им ёсорхуу ямархуу тиймэрхүү байсан юм шиг байгаа. Тийм болохоор тэр гинэн томоогүй байдлаар нь байдлаас нь болоо Сисиг нэгдүгээр сонсон. А хоёр дахь шалтгаан нь болохоор тухайн үед аав эгч нь нас бараад гашуудлаа тайлаагүй хар хувцастай очсон гэж байгаа. Тэгэхэд Хелена болохоор бараан царайтай дээр хар хувцас өмсгөр илүү ингээд царай дараад исэн болвол цайвар царайтай Сиси дээр хар юм дресс өмсөд очсон чинь Сисигийн царай нь илүү ингээд тодроод үзэсгэлэнт хөөрхөн харагдсан гэдэг. За ийм судлаачид ийм хоёр холбор дэвшүүлдэг байх нь. Гэтэ ямар тач Франц болоод анхны харцаар дурлаад Хеленатай суун гэж төлөвлөсөн байсан төлөвлөгөөг бүр өөрчилсөн. Сисид биш бол өөр хинч биш гэд Сиситэй гэрэлсэн байна. За тэгээд энэ хоёрын хайр сэтгэл удаан үргэлжилсэн үү гэвэл үгүй. За юунаас болсон бэ гэхээр мэдээч анхны харцаар дурлсан, эхэндээ гал халуун сайхан лээсэн. Сиси ч гэсэн Францын хайрыг ингээд татах гэж, хадгалах гэж, авч үлдэх гэж нэлээд хичээж исэн гэж байгаа байхгүй юу? А гэхдээ сүүл рүүгээ болвол бүр энэ хоёр харьцаа маш хөндөй хүйтэн болсон. За энэ шалтгаан нь болохоор эхний ээлжинд гадаад хүчин зүйл. За гадаад хүчин зүйлд юу орох вэ гэхээр Хатан ээж Софи. За, Софи бол Сисиг бол нялхаар амьтан, төлөвшөөгүй, болоогүй гэж үздэг, үнэлдэггүй байсан. За, тийм учраас Сисиг ингээл ордны дэг жаяг гар ингээд бүр ингээд дарамталж боомлдог байсан. А Франц энэ үед бол ихэвчлэн ээжийн талд ордог байсан. За, тийм болохоор ингээд энэ хоёрын харьцаа баг зэрэг хүндэрч исэн. А мөн Франц, хатан ээж Софи хоёр нь бол Сисиг бол хаан ширээ залгамжлагчийг гаргаж өгөхийг шаардж исэн. Тэрнээсээ болоод Сиси удаа дараалал ингээд дөрөв дараалал төрсөн. Одоогийнхоор бол дөрөв дараалал төрнө гэвэл нөгөө жирэмсний дараах хямрал, мямрал, тэгээ гармон мармон гэдэг ингээд мэдээж эмэгтэй хүнд бол амар асуудалтай байсан. За, тэгжийтэл энэ дээр Сиси анхныхаа хүүхдийг 2 настай байхдаа алдсан. Яаж алдсан бэ гэсэн чинь Унгар руу хоёр охиноо дагуулад аялаад явж байхад хоёр хүүхэд нь гидсний халдвар төвчнөр өвдөөд, тэгээд том охин нь 2 настай байхдаа амьарсан. За, энэ байдлаас болоод Сиси өөрийгөө бүрээд ингээд амар буруутгасан. Дээрээс нь хатан ээж нь болол тэгэл ойлгомжтой. Ингээд чи одоо өөрийгөө яая гэж ийж те, бас хүүхэд ингээд авч яваад ингээд хүүхдээ аим нас бүрлэгчлээ гэд Сиси буруутгасан. Энээс болоод бүр сэтгэл зүйн маш их дарамтанд орсон. За, тэгээ хоёр дахь охин нь ингээд байж исэн. Гурав дахь нь хүү төрсөн. За, гурав дахь хүү нь болохоор бас эцэстээ амь орсон. Бүр амар эмгэнэлтэй амьдралаар амьдарсан баг. Бид нар кинон дээр ингээл амар аз жаргалтай, амар үзэсгэлэнтэй, амар хөөрхөн эмгтэйг хараад идэг. Яг бодит амьдрал дээр болвол бүр амар эмгэнэлтэй амьдралыг туулсан байгаа байхгүй юу? За, тэгээ 3 дөрөв дэх хүүхдээ бол өөрийнх нь гар дээр өсгсөн. За, энэ юу гэсэн үг гэхээр эхний гурван хүүхдийг болоод Сиси бол ерөөсөө өөр төр өсгөөгүй, бүр уулзч чаддгүй байсан гэж байгаа байхгүй. Тэгээ энэ гурван хүүхэд нь бол эмээ Софитойгоо илүү ойр дотно байсан. Нөгөө л нэг ордны дүрм журам нас болоод тэгээ Сиси бүр ингээд хатан хаан болсноос хойш гэр бүлийнхэнтэй тэврэлдэх хэрэггүй болсон. Гэр бүлийнхэнтэй уулзах хэрэггүй болсон. Йоо, хатан хаан болох чинь тийм хүсээд ах зүйл биш юм шүү гэж бодогдсон штэ. Тэгээд хамгийн бага охиндоо бол өөр дээр өөрийнхөө гар дээр өсгсөн. Тэр хамгийн бага охиндоо аста жинхэнэ ээжийн хайрыг мэдрүүлсэн. Тэгээ хамгийн бага охиндоо миний уунгар охин гэж дууддаг байсан. За, Сиси тэгээд Унгарт бол бүр үнэхээр хайртай байсан. Унгарт бол бүр үнэхээр татаж исэн. Унгар руу байнга аялдаг байсан. За, эдгээр бол ингээ гадаад хүчин зүйл. За, гэтэл дотоод хүчин зүйл нь бол Сиси өөрөө яг ямар эмэгтэй байсан бэ гэвэл өөрөө маш дугай, маш ичимхий, нийгмийн оролцоо маш бага, олон хүмүүсийн дунд орж орох дургүй. За, одооныхоор бол тухайн үед бол сэтгэл судлаач нар байгаагүй шүү дээ, сэтгэл зүйчд байгаагүй учраас яг сэтгэл зүй ямар эмгэгтэй, ямар асуудалтай байгааг шийд мэдэж оншилдгүй байсан бол одоо бол ингээд Сисиг бол бүр амар олон өвчний тайг ингээд зүүж байгаа. За, эдний нэг нь бол нарциссист. За, би үүнтэй бол бүр 100% санал нэгдэг. Сиси бол өөртөө бүр амар хайртай тийм эмэгтэйсэн. А тэгээд бүдүүн, царай муутай хүмүүстэй бүр амар дургүй, үзэн яддаг. Тэгэхээр нэгтгэл бүр зээ охиноо ямар амар царай муутай юм бэ гэж хэлж исэн гэж байгаа байхгүй юу? Хичнээн царай муутай байсан ч гэсэн хүн ер нь зээ охиноо тэгж хэлэхгүй шүү дээ. Гэтэл тэгж хэлжсэн, ямар байлаар бүдүү юм бэ гэх мэтлэн. Бүдүү хүнийг бүр ерөөсөө үздэг байсан. Тэгээ өөрөө болол метр 72 см өндөртэй, 45 кг жимтэй. За, 50 кг хүрээл бол бүр Сиси юу ч идэггүй хэдэн хоног мацаг бариад бүр зөвхөн жүржийн жүүс уугаад, ууланд авираад, морь унаадаг бичдэг гэсэн. Морь нь бүр маш их хайртайсан. За, тэгээд шагаагаа хүртэл урт хар үстэй байсан. Бүр маш өтгөн урт хар үстэйсэн. За, тэр үсээ ингээд өдрийн тал хүртэл ингээд самждаг. Ерөөсөө гэр бүлийнхэнтэйгээ өдрийн хоолнд орно морно гэж байхгүй. Юу өдрийн хоолнд орох нь тэгэл тэр Австри улсын улс төр нийгэм юу болж байгаа юм бүр падлийч байхгүй. Зөвхөн гоо сайхандаа л анхаарлаа хандуулдаг. Өөрийнхөө хэл, өөрийнхөө спорт, хобби, гоо сайханд л анхаарлаа хандуулдаг гэсэн байгаа байхгүй юу? Тэгээд 14 хоногт нэг удаа өндгөөр коньякаар үсээ угаадаг. Яа, тэр шагаа хүрсэн урт хар үсэнд, өтгөн үсэнд хичнээн ширхүү өндөг орох вэ, бурхан минь. За, тэгээд бүр ингээд мөстөө усанд орно. Одоо манайхныхаар бол харцны усанд орно. За, бүр махны шүүсэнд ордог байсан гэж байгаа байхгүй юу? Бүр одоогийн энэ Korean beauty мэт бүр хоол хаяна заяа. Бүр тийм амар гоо сайхандаа анхаарал хандуулдаг гэсэн. За, тэгээд насан эцлэх үедээ бол үгүй, насан эцлэх гэж өндөр настай болох үед бол ерөөс зураг мураг авах байсан. А тухайн үед бол хэвлэл мэдээлэл од байсан. Хэвлэл мэдээлэлээр байнга зураг хүргэн. гарч идэг байсан бол хөшрөөд ирэх үедээ бүр ерөөс зураг авахулах байсан. Тэгээд ингээд нууцаар авсан хідэн зургнууд байдаг. Тэр нь бол ингээд өндөр туранхай хар эмэгтэй ингээд хар хувцастай туранхай өндөр эмэгтэй л байдаг гэж байгаа байхгүй юу. Тэгээд тэр байдал нь бол одоо судлаачид бол хэлэхдээ нөгөө гоо үзэсгэлэн шүтэн биширдэг хүн цаг хугацааны ирэхээр хөшрөөд ирэхээрээ тэр дүр төрхөө ингээд үлдээхийг хүсдэггүй болцсон гэдэг гэж байгаа. За тэгээд нөхөртөөгөө бол сүүлдээ бол нэлээд хүндий хүтэй харьцаатай байсан. За тэгээд нөгөө кинон дээр гардаг штэ Унгарын гүн Андре Ши гэд. За түүнтэй бол хайр сэтгэлийн холбоотой байсан гэж үздэг. За мөн Баварны нөгөө Солиотой хаан гэдэг нь штэ Людвиг. Нөгөө одоо бидний мэдхээр нөгөө нэг Диснейгийн нөгөө ордон Ноншонштейнийг барьсан Солиотой хаантай бас хайр сэтгэлийн холбоотой байсан гэж үздэг. За энэ үнэхээр гоо үзэсгэлэнгийн туйл бүр ингээд хатан хаан эмэгтэй маань үнэхээр бүр эмгэнэлт хувь тавилангаар амьдраад эцэстээ Лүчи Лүчени гэдэг нөгөө загалмай сэцэг дээр гардаг шиг тийм хүний гарт амнаас алдсан юм аа. За ингээд аяллаа цааш үргэлжлүүлцгээе. За Сисиг ордны цаашаа нь явангууд энэ хөшөө бол нэгдүгээр Франц хааны хөшөө. За доор нь дээр нь бол нэгдүгээр Франц хаан зогсож буй баримлаадаг. А доор нь болохоор дөрвөн эмэгтэй байдаг. А энэ дөрвөн эмэгтэй болохоор эрх мэдэл, шашин, шударгаас мэрэгэн ухаан гэсэн дөрвөн бэлэгдлийг илэрхийлж идэг бахнэ. За ингээд цаашаа яваад за энэ хэсэг бол Швейцарын хаалга гэж нэрлэгдэг. Швейцарын хамгаалтын цэргүүд барьж исэн учраас тэр нэрээр нэрлсэн. Одоо ч гэсэн энэ нэрээр нэрлэгдэг. За маш эртний үедээ тооцогддог 16 дугаар зууны үед босгосон. За хаалганы дээр талд болохоор хааны хаш хамга бамбай байгааг илтгэсэн бол доод талд нь болохоор хааны хэргэн зэргүүдийг латин хэл дээр сэлж оруулсан байна. За энэ болохоор Евгений Савойский гэдэг хүний морьтой хөшөөнд. За энэ хүн бол Франц гаралтай боловч Австрийн айрамд тулцж маш их гавьяа байгуулсан. За хөшөөний урт морины урт хоёр хөл ингээд цойсон байгаа нь бол энэ хүн дайнд ам өргөдөөгүй гэсэн утга санааг илэрхийлдэг. Тэгээд агуу баатарлаг гавьяагаараа ингээд дурсагдаж үлдсэн гэсэн утга санааг илэрхийлдэг. За хөшөөний доод талд нь болохоор түүний гавьяануудыг тэмдэглэж мөхөлсөн байна. За намайг ингээд та нар харсан чинь арай жоохон сэргээ босоод ирсэн бааз. Тэгээ 11 12 цагийн үед л ингээд бичлэгээ эдитлээ, тайлбар хийгээд ингээд эхэлсэн. Тэгээ сүүлдээ бүр ингээд ядраад унаад бүр хөвтөөд өчгсөн. Тэгээ ер нь цагид болж байгаа юм бол гэ босоод ирээ харсан чинь өглөөний 9 цаг болсон, бүр нар мар аль хэзээ мантцсан байдгийн. Тэгээ заа болиё гэж зогсоогоод тэгээ одоо бичлэгээ үргэлжлүүлэх гэж байна. За ингээд хамтдаа аялцгаая. За энэ хөшөөний яг эсрэг талд нь болохоор бас нэг морьтой хөшөө байгаа. Энэ бол 2 дугаар Йосефийн хөшөө. Франц хаан 2 дугаар Йосеф зориулж бүтээсэн. За Ромын жанжны хувцастай баруун гараа өргөсөн урагшаа гэсэн хөшөө байна. За энэ хоёр хөшөөний урд талд байгаа энэ байшин бол номын сан байсан. За номын сан дотор ингээд зөндөө олон гоё ном байсан. Хальт ороод гарсан. Бас хатаан сисгийг эдэлж хэрглэж исэн зүйлүүд байсан. За ингээд буцаж яваад нөгөө Швейцарын хаалгаар орсон. За Швейцарын хаалгаар орсон чи энэ нэг цорхтой ингээд ус гоожж байгаа. Энэ бүр ингээд амар сонир хүмүүс очиод зургийг аваад л ингээд хажууд нь зураг мураг авахлаад би ямар учиртайг мэдэхгүй. За юу ч гэсэн зургийг авчий гэд зургийг авсан. Тэгээ тэнд байдаг хүнээс асуусан чинь энэ хоёр талаатай юм бүргэд байгааз а энэ болохоор Австри улсын сүр хүчийг илэрхийлсэн гээд тал бүр тийшэнэ бидний сүр хүч ингээд тэлнэ өргөжнө гэсэн утга санаатай. А тэгээд энэ цорго нь болохоор нэг амтны дүрс агааз нэг лууны амнаас ус гожж байгаа юм шиг агааз. За энэ нь болохоор Австри ард түмний одоо сүр хүч баялаг ингээд ундарч явах болно гэсэн утга санаатай. За ингээд нэг дөрвөлжин байшин дотроо нэг жижигхэн зайтай ийм газар л орж исэн. Энэ болоор Schweizer Hof гэдэг газар байсан. За энэ ч бол Хатан Сисигийн морин тойруулга. Сиси маань моринд их хайртай байсан. Тэгээд морин тойруулга байсан. А мөн энэ дотор болохоор Австри улсын эзэнт гүрний эд баялаг treasure гэд энэ ч болохоор одоо дитэм нөгөө амар лаглаг том том чулуутай дитэм нөмрөг гэх мэтчлэн эд зүйлсүүд байсан. За ингээд цаашаа нь явсан чинь нөгөө хоб бүргийнхаа ардлаас гараад ирсэн. За тэгээд одоо миний зүүн гар талд ертөнцийн зүгээр мэдгүй миний зүүн гар талд болохоор Schmetterling House гэж байсан. За энэ бол Schmetterling гэдэг маань болохоор butterfly гэсэн утгатай. Тэгээд ороод үзсэн чинь ингээд зөндөө олон нөгөө нэг янз бүрийн эрвээхийнүүдтэй ийм эрвээхийний хүрээлэн байсан. За тэгээд саадтай, саадан дотор нь хэсэг амарсан байгаа дүүгээ хүлээгээд дүү маань болохоор яг 2024 оны 100 болохоор Австри Вен хотод дэлхийн тарих судлалын хүрээлэнгийн хурал болсон. Тэгээ дүү маань тэр хуралд оролцож байгаа. Тэгээ хурлаа тараад эрхийг нь төр хүлээсэн. За энэ саадан дотор болохоор Моцартын хөшөө байсан. Тэгээ Моцартын хөшөөг сонирхоод бас тэнцээ жоохон амарсан байгаа. За ингээд цаашаа дүүтэйг нийлж аваад явсан. За ингээд цаашаа яваад за энэ болохоор Австрийн эзэн хаан Мария Терезагийн хөшөө. За Мария Тереза бол Австрийн түүхэнд бол маш чухал бүр хатан хаан бараг Сисихээс ч илүү нөлөөтэй. Тэрээр хэдэн онд лээ? За байж хараад байгаа юм. 1740-оос 1780 онд 40 жилийн турш төрийг барихтаа бол тухайн цаг үед Австри улс бол улс төр, нийгэм, соёл урлаг бүх талаар бүр маш хөгжсөн, өндөр хэмжээнд хүрсэн. Түүнийг бол Австри улсын маш сайн жолоодсон хатан хаануудын нэг. Юу лээ? Гэтэ тэр чинь тий хатан хаануудын нэг байсан. За энэ хөшөө бол 1888 онд нээлттэй хийсэн. За хамгийн гол хэсэгт нь болохоор хатан хаан Тереза бол хаан сэтийн хатан хааныхаа сэнтийд сууж байгаа дүрстэй. Тэгээ баруун гараа өргөөд ингээд ард иргэдээ ажиллаж байгаа байдалтай байдаг. За мөн эргэн тойронд нь болохоор Австрийн хаант улсын нэр жанжин, сайд, урлаг, шинжлэх ухааны алдартнуудын хөшөө байдаг. За хамгийн доод талд нь болохоор дөрвөн ширхэг морьтой дөрвөн жанжны хөшөө байдаг. Энэ дөрвөн Австрийн дөрвөн алдартай дөрвөн жанжин гэсэн. За нэрийг нь бол санахгүй байна. За ийм. Тэгээ ойролцоогоор 19 м өндөр. За энэ хөшөө нь болохоор яг Австрийн түүхийн хөшөө илүү. А тий, урлаг түүхийн музей, байгалийн музей хоёрын голд байрладаг байгаа. За ингээд цаашаа явъя. За ингээд цаашаа явсан чинь Австрийн парламентын ордон байсан. За парламентын ордны өмнө үнэхээр бүр нүд унам үнэхээр үзэсгэлэнтэй тэр цагаан гантик чулуун дээр алтлагаар ингээд бүрсэн ингээд усан ориглоор хийсэн 5.5 м өндөртэй үнэхээр бүр ёо тэр наранд ямар үзэсгэлэнтэй харагддаг юм бэ? Яг л деважинд байгаа юм шиг бүр амар гоё. Тэгээ тэр усан ориглуурыг ингээ хийцсэн, хийц, нарийн уран сэтгэмж бүр үнэхээр гайхамшигтай. Тэгээ энэ усан ориглуур нь болохоор 5.5 м өндөртэй ийм усан ориглуур исэн. Хараад л угаасаа бүр грек хэм маягийг бол угаасаа мэдэрч исэн. Тэгээд энэ бол грекийн Афин бурхны төрслөл байсан. За ингээд толгойд алтан дуулах өмсчихсэн, гартаа жад барьчихсан. За шудраг ёсны бэлэг тэмдэг болсон Афин бурхны төрслөл байсан. За энэ нь болохоор яг парламентын ордны өмнө байдгаараа болохоор Австрийн улс төр бол одоо шудраг ёс эрх тэгш альчсан байдлын бэлэг тэмдэг гэж үздэг юм байна. За доор нь болохоор Дунай мөрөн, энэ мөрөн, Молдо мөрөн. За нөгөөх нь юу гэлээ? Дөрвөн мөрөн байсан. Эльп мөрөн гэдэг энэ дөрвөн мөрний бурханлаг дүрслэл байдаг. А энэ нь болохоор бусад улс орнуудтай эрх тэгш, инх тайван байдлаар хамтдаа оршин тогтно гэсэн утга санааг илэрхийлдэг юм байна. За тэгээд тэнд байсан хүмүүс зүгээр зургийг авахгүй ингээ гар хөлөө хийгээд тэнд чинь бүр үнэхээр амарч чадчихсан. Би ч гэсэн юунд нь дутуу гар хөлөө дөрээд л авчихсан. За, парламентын ордон. Парламентын ордон бол зөвхөн улс төрийн үйл ажиллагаа явуулдаг ордон биш байсан. Хараажийн бүр ингээд урлаг соёл нь нэвт мэдрэгдэжсэн ийм ордон байсан. Тэгээ харахад энэ грек хэм маягаар баригдсан болов уу гэж бодогдсон. Тэгээд тэр нь ч угаасаа үнэн байсан. Нео грек гэдэг хэм маягаар баригдсан грекийн сүмийг санагдуулан тийм барилга байсан. За, ингээм 24 ширхэг ийм амар том том өндөр багнуудтай. За, дотоод бүтцэн нь болохоор багнат танхим гэд хэсэгтэй. Тэр нь бол тэр дотор хэсгийн гол танхим бөгөөд олон багантай гоёмсог таазтай парламентын барилгын хамгийн сүрлэг хэсэг бөгөөд хууль тогтоогчид болон зочдын чуулган зохиогддог ийм газар байдаг байна. За, их хуралдааны танхим үндэсний зөвлөлийн хуралдаан болдог. 1883 онд дууссан ч 1945 оны бөмбөгдөлтөнд өрчид дахин сэргээн засварсан. Одоо ч гэсэн яг энэ сонгодог хэм маягаа хадгалсан хэвээрэл байдаг гэдэг чинь. За, парламентын урд хэсэгт болохоор Афины усан ориглоор байдаг гэж түрүүн хэлсэн. За, 2013 оноос хойш бол сэргээн засварлалт болоо жил болгон тогтмол хийгдэж байгаа. За, Австрийн парламент нь үндсэн хоёр танхимаас бүрддэг. Нэг нь болохоор үндэсний зөвлөл, нөгөөх нь холбооны зөвлөл гэсэн хоёр танхимаас бүрддэг. За, энэ дгээр танхимууд нь болохоор хууль тогтоох үйл ажиллагааг энд төвлөрч явуулдаг байх нэ. За, тэгээ парламентын ордон руу дотгошоо нь бол орж үзээгүй. Гэхдээ бол гаднаасаа л угаасаа үнэхээр үзэсгэлэнтэй, гайхамшигтай харагдчихсэн. За, ингээд цаашаа яваад нэг цэцэрлэгт хүрээлэнгийн дундуур ороод бас нэг гайхамшигтай газарт очсон. Тэгээд тэр тал нь гайхамшигтай газрын талаар тайлбарлаад өнөөдрийнхөө бичлэгийг дуусгая. За, ингээд цаашаа яваад Вен хотын захиргааны ордон. Түрүүний харсан болвол Австри улсын төрийн ордон байсан бол энэ бол Вен хотын захиргааны ордон. Арай жижигхэн хотынх болох нь те. За, энэ ордон нь болохоор бас л зөвхөн улс төрийн улсын үйл ажиллагаа явуулдаг биш, бас адилхан урлаг соёлоо үйл ажиллагаа явуулдаг болов гэмээр бас л адилхан неоготик стилээр грек хэв маягаар баригдсан юм барилга байсан. За, анх 1872 онд эхлээд 1883 онд барилгын үйл ажиллагаа дууссан. За, Австрийн эзэнт гүрний үед Вен хотын тэлэлтийн хүрээнд шинэ хотын захиргааны ордон шаардлагатай болж барилгын ажлыг эхлүүлсэн байт юм байна. За, 98 м өндөр. Тэгээд барилга дээрээ ингээд нэг юм дуулгатай жад жад өргөцсөн ийм хүний төрслөлтэй. Энэ бол Rathausman буюу хотын сахиус гэж үздэг юм байна. Тэгээд түүнийг Rathausman гэж нэрлэдэг юм байна. За, фасад нь болохоор 5 там хаалгатай, нэг блок нь 150 м орчим урттай. За, 3000 орчим жижиг баримл хөшөө, хаад, баатрууд, амтай урмал, хээ угалц гэх мэт зүйлүүдийг 3000 орчим хөшөөнүүд байдаг юм байна. За, тэгээд дотроос нь дотор нь орж бол орж үзээгүй, гадна талаас нь хараад өнгөрсөн. За, урд талбай дээр нь бас арга хэмжээ зохиодох гэж байгаа болов гэмээр хамгаалт гарчихсан тайз тасалтай байсан. Тэгээд бит хоёрын таамагласнаар бол тэр үед Европын хөл бөмбөгийн аврах шалралт тэмцээтэйсэн. Тэгээд тэрийг олон нийтэд зориулт нээлттэй үзэх зорилттой бэлтгэл ажил байсан болов уу гэж бодсон. Тэгээд яг талбай дээрээ дотроо болвол соёл урлагийн арга хэмжээнд зохион байгуулагддаг юм байлээ. За, ингээд одоо нэг газар ороод тэгээд жигнэс дуусгая. За, цаашаа явъя. За, ингээд цаашаа яваад нэг сүм дээр очисон. За, энэ сүм нь болохоор Votive гэдэг Votive Church гэдэг нэртэй, тангараг өргөсөн, амьд үлдсэн, зориулсан гэсэн утгатай. Энэ нь болохоор эзэн хааныг амьарс амийг авраг аврагдсанд хүндэтгэл болгон барьсан түүхтэй юм байна. За, тэгээд бурхны ивэл хаан цэцгийн тэнгэрлэг хамгаалтыг харуулсан бэлэгдэлтэй. За, барилга болоод бүр үнэхээр гайхамшигтай. Йоо, би бүр ингээ барилгыг хараад гайхамшигтай гайхамшигтай байдаг болчлоо. За, тэгээд энэ болохоор нөгөө Парисын Нотр Дамын хэв маягаар баригдсан сонгодог готик сүмүүдийг дуурайлгаж хийсэн. Тэгээ хос цамхагтай, тус бүр нь 99 м өндөртэй. За маш нарийн чимэглэл, чулуун баримлууд, нум цонх, нуман ийм хэлбэртэй цонх, шилэн мозаик гэдэргээд маш бүр нарийн хийцлэлтэй. За тэгээд өндөр таазтай олон төрлийн шилэн цонхнуудтай ийм ханын преск болон сэлбрүүд, библийн түүх, гигантнуудын дүрслэлтэй ийм гайхамшигтай сүм байсан. За энэ сүм болохоор католик үйл ажиллагаа явуулдаг, мөн аялал жуулчлалын томоохон төв гэж үздэг. А концерт, уран зураг, уран баримтлалын үзэсгэлэн зохиогддог. Бид хоёр тэгээд очсон чинь бас амар азтай тийм сонгодог концертын дээр жижигхэн тийм оркестр тоглож байхад орж очсон. Тэгээд тэрийг үзсэн байгаа. За ингээд хамтдаа хөгжим сонсоод энэ бичлэгээ дуусгая. Тэгээ хамт аялсан баярлалаа. Part 2 3 гэж байгаа шүү. Subscribe дарахаа мартваа. Bye bye.